зүгийн болтой маастай шоколад байдаг. Энэ шоколадтай маастай гэдэг нь бас ингээд энэ шоколад цай. Үнэнээ дийчсэн. Хасаа гацхан явчихсан байна. Гэхдээ энэ гоё юм гэх юм. Тийм гоё юм уу бас ачаач хүмүүс аасан шүү дээ. Хийх гэх явах танаа. 600 гээд юм бихэ тэрвэр нэ. Өчтөр өглөө, урдтөр өглөө дөрүүлээ ирсэн. Энэ хоёлаа. Тэр шүү дээ, эднэр идж байгаа хоол шин шүү дээ. Байх голгаас эргэлдээд шүү. Тэгээ 50 гот босоод иргээд чинь гэлс тэрүүхэндээ хойроод уу холдохгүй. Богдохын эргэлт хийгээ. Байгальтайгаа ойрхон өмдөр ёо гэж.